150 хүүхдийн багтаамжтай Мазала нэртэй цэцэрлэг өнөөдөр нээлттэй хийлээ. Анх 2014 онд 1000 төгрөгийн хандэ өрнөж цэцэрлэг барих санаачлаг гарчээ. Энэ нь 2 жилийн өмнө үлгэр мэт санагдаж байсан бол одоо бодит биелэлээ олчихсан байгаа нь энэ юм. Иргэдийн хандвас гадна 32 байгууллагын төрийн албан хаагчид хөрөнгө оруулсан байна. За түүнчлэн аймагаас улсын хурлд сонгогдсон Бат тулга, Ганбат гишүүн нарын оролцоо байсныг онцолжуулаа. Баяхангар аймаг 70 жилийн хугацаанд байрсан замынхаа утас илүү уттай замыг энэ 4 жилийн хугацаанд барь чадлаа. 70 жилийн хугацаанд барьсан орон сууцнаас илүү олон орон сууцыг энэ 4 жилийн хугацаанд барь чадлаа. Мөн сүүлийн жилүүдэд баригдаагүй хамгийн олон цэцэрлэгийг мөн энэ 4 жилд бас барь чадлаа. Өнөөдөр олон хүний сайхан сэтгэлийн хандвараар баригдсан энэ шинэ цэцэрлэг нээлттэй хийж байгаад би маш их баяртай байна. Цэцэрлэг явж чаддгүй олон дунд манад цэцэрлэгт хамрагдах боломжтой болсон. Цэцэрлэгийн барилгыг Нүнжир инженерийн компани чанарын өндөр түвшинд 2 жилийн дотор гүйцэтгэжээ. Баян-Онгор аймагт жилд 200-аас 300 хүүхэд шинээр цэцэрлэгт хамрагдах судалгаа гарсан байдаг бол сүүлийн жилүүдэд энэ тоо 600 болж нэмэгдсэн байна. Хүн амын өсөн нэмэгдэж байгаа энэ хэрэгцээнд тулгуурлан аймгийн хэмжээнд 7 цэцэрлэг шинээр барихаар ерөнхий төлөвлөгөөнд тусгажээ. За тэдний 2-ыг нь энэ онд барьж ашиглалтанд оруулсан байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд аймгийн хэмжээнд нийт 14 цэцэрлэг баригджээ. Хөдөөгийн хувьд болоод ирэхээр бид нэр Бөмбөгс суманд, Гурдан Булаг суманд, Бууцхан суманд, Баянлег суманд, Шинжин суманд гэх мэтлэн гээд шин цэцэрлэгүүд ашиглалтанд орсон байж байгаа. Дээрээс нь өнөө жил ахиад 6 цэцэрлэг концессийн гэрээгээр өргөтгөдөн баригдах гэж байна. Үүнийг 2 нь аймгийн төвд, 3 нь хөдөө суманд байж байгаа. Ингэхийн бол манай цэцэрлэгийн хамран сургалт бол нэг 97.8% руу орж ирнэ. Тэгээ удахгүй 100% одоо хангагдах боломж бүрэн дүүрэн байж байгаа. Энэ цэцэрлэгт шинээр цэцэрлэггүй байгаа 150 хүүхэд цэцэрлэг хамрагдах болсон. Түүний харж асарж байгаа 150 хүүхэд ажил хийх боломжтой болж байгаа. Ингээд маш баяртай байна. Бидний энэ өрөө хүүхдийг ийм сайхан тогтоод тогтоо орчин үеийн стандартад нийцсэн энэ сайхан цэцэрлэгийг барьж байгуулахад санаачлан зохион байгуулсан төрийн бүс байгууллагын залуучуудтай мөн хандив тусалцаа үзүүлсэн ард иргэд та бүхэндээ мөн ин байж байгуулсан барилгачдаа чин сэтгэлээсээ баярлаж талархсанаа илэрхийлье. Баян-Онгор аймагт сургуулийн өмнөх хамран сургалт 73% байсан бол өнөөдөр 88% болтлоо нэмэгдсэн байна. Цаашид төлөвлөсөн ажлуудаа цаг алдалгүй хийвэл аймгийн хэмжээнд бүх хүүхэд цэцэрлэгт 100% хамрагдах боломжтойг эндхийн боловсролын хэлтсийн дарга онцолж байна.